Ерөнхий сайд Оюу Эрдэнэ Чингис хааны мэндэлсний 860 жилийн ойг тохиолдуулан Хинтээ аймгийн Дадал сумын нутагдах Чингис хааны гэрэлт хөшөөнд цэцэг үргэж хүндэтгэл үзүүллээ. Эзэнбог Чингис хаан бол нийт монголчуудын эв нэгдлийн тулгуур үндэстний шүтэн гэдгийг ерөнхий сайд энэ үеэр хэлсэн үгэндээ онцоллоо. Хинтээ аймаг ихэдэн Чингис хааны өлгийн нутаг учраас Монгол улсын засгийн газраас Хинтээ аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгон зарласан. Инснээр Хинтээ аймагт түүхэн аялал жуулчлал хөгжиж, тус аймаг төсвийн орлогоо бие даан бүрдүүлэн орон нутгийн иргэдийн орлого нэмэгдэх боломжтой гэдгийг тодтоглоо. Уран баримж, дурсан цэрэнгийн махвалын бүтээсэн завгар удирдлагаар Хинтээ аймгийн Дадал суманд Чингис хааны гэрэлт хөшөөг тогтлоосон. Үзэл сурталын туйшрлын тухайн цаг үед Чингис хаанаа дээдлэн шүтэх нийт монголчуудын оюун санааны цогц илэрхийлэл байсан билээ. Эзэнбог Чингис хаан бол 408 зохис дамдрын сууга нийт монголчуудын эв нэгдлийн тулгуур үндэстний шүтээн билээ. Чингис хаанаар овлогдох бидний өвөг дээдсийн баларшгүй соёл, давтагчгүй өв дэлхийд даяар тархан төгсөө байна. Чингис хааны мэндэлсний 860 жилийн тэгшөөг тохиолдуулж 11,000 гаруй их үзмэр гадаадын 10 гаруй улсын музей, номын сангийн архив татлагддаг эд үлгийн зүйлсийн хуулбар бүхий Чингис хаад ядгууртны музейг ашиглалтанд оруулж нийт монголчууд бидний түүх соёлыг сонирхох олон улсын жуулчдад зориулсан үүдэд нийлээ. Монгол улсын засгийн газраас 2023-24 оныг Монголд зочлох жил болгон зарлаж аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх Монгол улсын соёл эдийн засаг бид үтцийн цогц хөтөлбөрийг үе шаттайгаар хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ихэдэн Чингис хааны сүл хиймэр Монгол орны нийгмийн бүн өнгөд ирэх болбай. Чингис хааны мэндэлсний 860 жилийн тэгшөг тохиолдуулж Их хааны мэндэлсэн нутаг Хинтээ аймгийн Дадал суманд олон улсын жишигт нийцсэн Чингис хаан аялал жуулчлалын цогц хөтөлбөрийг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр эхлүүлж байгааг ерхий сайд онцлоод Монгол улсын засгийн газрын шийдвэрийн хүрээнд төр хувийн хөвчлийн түншлэл болон хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалт өрнүүлж Монголын нууц төвчөний түүхэн дурсгалт газруудыг автоцамаар холбох зүүн бүсийн транзит тээврийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхээр ажиллаж байна гэлээ. Одоогоос 60 жилийн өмнө 1962 онд төр нийгмийн зөвтгөлтөн дармын төмөр очрын санаачлаг уран баримлч Лувсан Цэрэнгийн махбалын загвар удирдлагаар Чингис хааны гэрэлт хөшөөг энд бүтээж өгчээ. Дараагийн мэдээ